Янка санаж шүү. Энэ вирусээс болоод юм үүсэх юм аа. Эхэндээ тэгдгийм төө. Иймэрхүү хэцүү үед яаж сэтгэлээ сэргээж дархлаагаа дэмждгийг мэдгүй. Яаж? За байж. Зам сайхан шүлөө. Яасан сайхан юм бэ? Та ийм сайхан ба хаанаас авсан юм? Монголд очсон юм шиг л мэдрэгдэж шít. Макс махны дэлгүүрээс авдаг болоод нэлээд удаж байгаа шít бид нар. Өнөөдөр захиалбал маргааштай шууд хүргээд ирчдэг амар. Өө тийм үү. Дан ганц махч биш. Бууз, банш, гурил, талах, боорцог гэд бусад дайвар бүтээгдэхүүнүүд ч байдаг. Төрөлдсөн дэлгүүр байгаа юм да. Яасаа айтах юм бэ? Бүр цадчлаа. Сэтгэлжээ сэргэж байгаа сте. Харилцаа утасны дугаар Тэг 10 2578 98 99 Тэг 10 29 22 22 95 та яг одоо захиал. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч MN Post Cargo. Монголд байгаа гэрээхэндээ баг сага юм явуулах гэсэн чинь хэл хаалттай хэцүү юм аа. Үгүй ээ. Чи одоо л сонсоогүй юу? MN Post Cargo 7 өнөө бүрийн лав гарагт Солонгосоос Улаанбаатар чиглэлд ачаа явуулж байгаа шүү. Үгүй тийм үү? Тэднийг дулаалгатай тээвэр хийдэг гинэ. Зун нь хасах, өвөл бол нэмэх температурын хөргүүртэй. Тийм болохоор гоо сайхны бүтээгдэхүүн явуулсан ч хөлдөнгийн санаа зовлтгоо. Монголдоо бас хөргөлттэй гэрээсээ л ачаагаа авдаг гин. Ямар амар юм бэ? Нөгөө гэрээхэндээ явуулна гэдээсэн ачаагаа MN Post Cargo-оор явуулчих юм уу? Хаягийг нөгөөч. Солонгост хаяг нь Монгол 5-ны B1 давхарт байдаг гин. Утас нь Тэг 10 75 69 82 99 Тэг 10 27 73 82 99. Улаанбаатарт бол төмөр замын Варата чуулган ардалт 2 давхар Саар офис байдсан байлээ. Утасны дугаар нь 77 13 23 23. Өнөөрөө MN Post Cargo гэсэн Facebook хаягаар нь бас холбогдох боломжтой. Ашгүй дээ, баярлалаа. За та бүхэнд орой мэндийг хүргэе. Солонгос дахь монголчуудын радио та бүхэнд оройны хөтөлбөр өргөхөд бэлэн болсон байна. За эфир төлөвлөгч Чимбат. Хөтлөгч Цанцалд улам ажиллаж байна. За тэгэхээр хоёлаа эхлээд өнөөдөр хүрэх мэдээллийнхаа товчийг танилцуулъя тийм. За тэгээ та бүхэнд өнөөдөр коронавирусын халдварын тохиолдол болон даун цэгнэт дээр тавьсан хамгийн эрэлттэй нэг мэдээллийг орчуулан хүрэхээр бэлдсэн байна. За мөн онцлог нэг постыг бэлдсэн. Тэгээ өнөөдөр онцлог бичлэгний хувьд гэх юм бол Монгол банхны талаар солонгосчуудаас яг солонгос хэл дээр ингээд бичлэг бэлдээд YouTube-д байршуулсан байлээ. Тэгэхээр бичлэгийн талаар бүгд ярилцахаар бэлдсэн байна. За миний хувьд мөн жууд uuсан ингээд одоо нэг хүүхдийн өвчрхэллээ үйлцэн хүнийг бас мөнгөнд итгэмж авч байна гэдэг юм мэдээлэл өнөөдөр бас тархаад нэлээд бас хүмүүсийн хандлт шүүмжлэлийг бол дагуулж байгаа юм байна. За мөн гадаад паспорт хэрхэн сунгах вэ гэсэн постыг онцолж оруулж байна. За мөн солонгосчууд Монголын тухай гэсэн нэг богинохон бичлэгийг онцолж байна. За сэдвүүд та бүхэндээ бас өдрийн тэмдэглэгээд MJL радио солонгос групп дээрээ одоо хүмүүс өдөртөө юу хийж байгаа тухай бас ярилцсан байгаа. Энэ сэдвээр үргэлжлүүлэн ярилцах болно. Ер нь бол яг өнөөдөр танд өөрт ч юу тохиолдсон талаар бичгэндэг шүү дээ. Өнөөдөр айгүй хүүтэн байгаад ажил руугаа явсан чи метро бөглөрөө датар метро штийгч байгаад бөглөрөхгүй л баг л та. Тэгэхээр хүмүүсийн бичсэн комментиг харж байхад зүгээр бодсноос илүү сонирхолтой, илүү тийм бас янз бүрийн үйл явдлууд бол байлаа л та. Тийм. Тэгэхээр ер нь бол хам хүмүүс сонирхолтой тэг өөр тохиолдсон зүйлсээ бичээрэй. За хоёлаа эхлээд цаг агаарын мэдээлэл өргөжлүүлэх үү тийм. За тийм. Цаг агаарын хувьд бол яг одоо чэжүүд 3 эмтэй. За үйлрэг байгаа юм шүү. Бусаанд бол 1 эмтэй нартай байгаа маань цэлмэг байгаа юм шүү. За яг одоо сүүлд хасах 4 эмийн хүүтэн байна. Өнөөдөр өдөртөө хасах 3, шөнөдөө хасах 10 эмийн хүүтэн үйлрэх байгаа юм байна. Үргэлжлүүлэн та бүхэнд өнөөдрийн хаан банкны ханшаар бүгд нэг солонгос улсын боо нийттэй байгааг танилцуулъя. За албан ханшаар 2.55 таа байгаа юм байна. Бэлнээр авах нь 2.47, зарах нь 2.60, бэлэн босоор авах нь 2.51, зарах нь 2.60 таа байгаа юм байна. За мөн та бүхэн нэвтрүүлгийн шууд удааслах Тэгдаал 46 41 10 41 гэсэн дугаар руу холбогдоорой. Тэгээд холбогдоод сайхан өнөөдөр чөлөөтэй ярилцсан шүү бүгдээрээ. Манай цаа нь оруулж ирэх байсан. Би өнөөдөр утасны талаар айгу ярилцаагаа ярих гэсэн чи утсаа орхисон ба штэ. За яах вэ утсаа одоо ингээ мартаа. Өөр юм ярьцгаа. За тэгээ сонсогчдын маань хувьд бол сая бас дөнгөж лайв эхэлж байхад сайн хоёроо будаатай ургаа идчихэд байж нэг төмөр мөнгө жаргалсан комментиг харсан чи. Тэр бүр хоол асуусараад хүмүүсийг амар менюг хэлдэг болсон байна шүү дээ тий. За ингээд хоёлаа сонин сайхнаа хуваалцаж би шууд өнөөдөр нийтийн нэвтрүүлэг манд шууд өндөрлөх гээд нөгөө. За Чимбахар сонин сайхан юу вэ? За өнөөдөр бас мөн ялгаагүй тэгээд ажлын өдөр тий. Одоо ажлуудаа амжуулаад утас маань ороод ирлээ. Ажлуудаа амжуулаад тэгээд өнөөдөр бас манайхан галтгоондоо тий сөрхөн жижиг тэмцээн зохион байгуулсан шүү дээ. Тэгэхээр тиймэрхүү зүйлүүд ер нь ойр бас тогтмол болоод байгаа. Гэтэ тэмцээн гэж хэлээгүй байхгүй надаа. За чаага чи халуун ногоотой хоол идэж чадах уу гэд зүгээр идгэсэн байхгүй. Тэгэхээр зүгээр л идэх юм байна. Тэгээ орсон чи ангарахтай та ангарыг аха яа ч идэв юм. Зүгээр нүд ирэмхийн хооронд хоол дуусдаг байхгүй. Тэгэл би за ангараг ялхан дээ гэд бодож байсан. Бууж өгөөгүй л дээ. Гэтэ тэгээд
Ямар ч байсан найруулагчийн албанаас нэг за тэгээд маркетингийн албанаас за мөн одоо солонгос албанаас за тэгээд бас өдрийн хөтөлбөрийн хөтлөгч гээд нэлээд олон хүмүүс. За манай шанцаа нэг удаа за хэлдэг. Нэг удаа гэж би дээр авсан шүү. За тэгэл одоо хоёр дахь. Байна уу? Арай минь. Байна уу? Байна уу? Үгүй яриа сонсохгүй шүү. Байна уу? Та байна уу? Байна уу? Байна уу? Ой яана утсан дуурахгүй штэ. Яг утсан хүнэн дуурах. Байна уу? За уучлаарай утсан үнэхээр дуурахгүй шүү. Яриа сонсогдохгүй байна. Энэ нөгөө шинэ дугаар байна да. За ажлаа тараа яриа та. За тэгэхээр хоёлаа шууд юугаа мэдээлэл танилцуулаад эхлэе те. Сонин сайхнаа ярьж асуухгүйсэн надаас. Саяны хоолных биш юм уу? Би танаас асуучихлаа дуусчлаа. За зүгээр би яах вэ? Би цоохоноос солонгос албаа төлөөлөөд бас гомгоо идсэн байгаа гэдэг. Бичлэн би төлөөлөгч болж ирсэн байна шүү дээ. За тэгэхээр хамгийн ихний мэдээлэл хүргье. За өнөөдөр Бүтээн солонгос улсад коронавирусын халдварын 336 тохиолдол бүртгэгдсэн байна. 336 тохиолдлын 41 хилийн чандаас зөвлөгдөж орж ирсэн байна. За мөн нас орсон хүний тоо бол коронавирусын халдварын улмаас нас орсон хүний тоо 10-аар нэмэгдсэн байна. Тэгээ өдрийн ер нь 20 минутын лайв дээр солонгос улсын бүс нутгуудын хичнээн халдварын тохиол бүртгэгдсэн талаар дэлгэрэнгүй тайлбарлаж байгаа учраас өдрийн лайвтай байх юм бол дэлгэрэнгүй мэдээлэл авах нь шүү. За тэгээ өнөөдөр даам цэг нэт дээр тавигдсан хамгийн хэрэглэтэй мэдээллийн биенийг мэдээллийг сонгоод та бүхэндээ орчуулан хүргэж байна. Кёнги Пёнтаг цагдаагийн газраас өнгөрөөч одоо өчигдөр гэсэн үгт 2 сарын 1-ний өдөр хар тамхины тухайн хууль зөрчсөн хэрэгээр 49 настай эрэгтэй болон 36 настай эмэгтэйг Сөүл Сондун дүүрэгт байрлах нэгэн зочид буудаас барьжсэн гинэ. Тэгээ энэ мэдээлэл яагаад одоо эрэлттэй байгаа юм бол сонирхолтой гэхээр энэ хоёр хүмүүсийн хувьд бол 1 сарын 31-ний өдөр Ганнамаас таксинд суугаад тэгээ буухтаа цүнхээ ингээ мартаа бууцсан юм байлаа. Тэгээ дараа нь таксины жолооч руу ингээ байнга залгаад тэгээ миний цүнхийг авчиж өгөөр 2 цагийн турш нөгөө таксины жолооч нь өөр хүн аваад хүргэжийн хоорондоо ингээ залгаад зэгнэ. Тэгээ таксины жолооч нь ямар ядаргаатай юм бэ байнга залгаад байна. Байнга залгаад ахаар нэг л одоо юу гэдгийг сэжигтэй юм шиг санагдаад тэгээ цагдаагийн байгууллагад бол энэ цүнхийдээ алдсан гэсэн утгаар ингээ шингүү байгаад цагдаагийн байгууллагад мэдэгдсэн байлаа. Тэгээ цагдаагийн байгууллагаас энэ хоёр хүний үлдээсэн цүнхтэй яг хэний цүнх болохыг олохын тулд ингээ цүнхийг шалгаад үзсэн чинь дотроос нь пилопон 2 г гэж бас хар тамхины төрөл юм шиг лээ. Хероин гэдэг шүү дээ, 1 г бас гарч ирсэн байлээ. Тэгээд хар тамхи бас хэрглэж исэн байна гэдгийг олж мэдээ. Тэгээд хоёр хүнийг өчигдөр 2 сарын 1-ний өдөр бол зочид буудал байх нь ойлгон барьжсэн байлээ. Тэгээд хүмүүсийн энэ хоёр хүний өгжөө мэдүүлгийн хувьд гэх юм бол зүгээр тэ сонирхоод яг ингээд авч тэ хэрглэж үзсэн. Интернетээс ингээд харж агаад сонирхол зүгээр хэрэгэлсэн. За тэрнээс ч бол ингээд байн хэргэлдэг бишээ гэсэн тайлбар бол өгсөн юм байна. Гэхдээ цагдаагийн байгууллагаас энэ хэрэг яг тэ одоо яг хүмүүсийн хэргэлдэг байсан юм уу гэдэг дээр бол шалгаж байгаа юм байна. Гэхдээ энэ үедэл маань яагаад ингэ эрэлттэй байна вэ гэхээр зүгээр л одоо хүмүүс хүндээ авч явж байдаг зүйл шиг болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр энэ талаас нь хүмүүсийн хувьд бол нэлээд сөрөг сэтгэлүүд бол битсэн мэлээ те. Яахаар ингэж аваа явж идэв те. Солонгост маань ингээ хар тамхины одоо холбоотой хэрэгүүд маш их гардаг болсон байна. Залуучууд маань анхаарах хэрэгтэй те. Энэ хоёр өрийн хувьд ч гэсэндээ зүгээр л сонирхоод интернетээс худалдаад авчиж байгаа гэдэг чинь тэр хэмжээгээр те ингээ бид нь мэдэгдэхгүйгээр худалдаалагдаж байна гэсэн үг ахна штэ гэсэн сэтгэлүүд их байлаа. Их сурвалжууд бол даавн дээр өнөөдөр гарсаар гэж. Тэр би өчтөр бас ер нь 17 цаг 50 минутаас солонгосын бас сайтуудаар гарч байгаа шинэ сонин мэдээллүүдийг хүргэж байгаа. Тэгэхээр өчтөр Yonhap News дээр болохоор яг тэр таксины жолоочийн одоо видео тий одоо нэг мэдээлэл энэ хоёрыг бол өнөөдөр баригдсан гэдэг мэдээлэл гарч ирсэн. Өчтөр бол арай баригдаагүй байсан. Тэгээд яг болсон процесс гэхээр тэр хүмүүсийн маань хувьд хойно гар цүнхөө орхичоод тэгээд эхлээд эрэгтэй нэрээд за тэгээд дахиад хэсэг үжсэн эмэгтэй нэрээд энэ жолоочийн хувьд Пёнтаг руу хол одоо явцсан тий хүнээ өргөчөөд ойлголоо гэсэн чинь ямар ч байсан цүнх байна үзээтгэх нь цүнхээ нэг хойноос аваад урдаа ингээд одоо юу гэдэг тий одоо аюулгүй за ямар ч байсан хүн аваад буучгааргүй ингээд хамгаалаа тэгээ байж хахад байн залгаад тэгээ сүүлдээ танах Пёнтаг руу явж байгаа бол наашаа хүрээд тэр 2 дахин их мөнгө өгье одоо 250 мянга 500 мянга гэх мэт тиймэрхүү одоо мөнгөнд дүүн хэлээд за дээр нь залгаа тэр мессеж бичсэн мессежүүд нь бол ингээд утсыг бүүлэхэд бол тэр шөнийн 3 цагаас өглөө 4 5 хүртэл маш их тийм мессежүүд ингээд ойрхон ирээд исэн. Тэгээ энэ хүний хувьд болохоор ягаад ч нэг с ิจ гтэй санагдаад байна гэд тэгээд цүнхийн шалгаад бас цагдаад өгсөн энэ хар тамхины зүйл илэрсэн гэсэн байна. Өнөөдрийн хувьд бол энэ хүмүүс бас магадгүй тэр мэдээллийн үргэлжлэх баригдчлаа гэхэр бас илүү их сонирхсан болоо гэж харж байна. Тийм ер нь бас нэлээд эрэлттэй байли. Би тэг яагаад бас хар тамхины мэдээлэл эрэлттэй мэдээлэлээр орсон юм болоо гэж тухайн үедээ бодож байгаа. Тэгээ та бүхэнд сонирхуулах үүднээс орчуулсан байсан баг шүү. За тэгээ Чинбаах маань мэдээ танилцуулах гэж байна пост. Тийм би ихлэ мэдээгээ танилцуулж гэж бодож байна. Тэгэхээр та бүхэндээ бас өмнө хүргэж ирсэн байгаа. Одоо нөгөө жууд усан гэд хүүхдийн хүчирхийлэл хэрэг үйлдсэн энэ хэрэгтэн байгаа тийм. За энэ хүний хувьд болохоор одоо
зарим хүмүүсийн хувьд яг мдэггүй л шоронгоос суулгадаа за тэгээ ансаанд бол өөрийнхөө гэрлүү гарсан тий. За тэгэнгүүт энд орчин тойронд хүмүүс бол энэ хүнтэй цуг амьдрах дургүй гэдэг юм алуурчин гэдэг нөгөө хохирогч нь бас тэндээ байдаг учраас ер нь бол хүмүүсийн эсэргүүцлийг маш их аваа за YouTube руу очиод ингээд нэг 7-аас 14 хоног бол гэрийнхэн гадна янз бүрийн үйлдэл хийгээд тий. Ийм зүйл хийжсэн болвол цагдаа нарын хувьд бол одоо энэ тал дээр одоо хамгаалт гаргаад гэрийнхэн үүдэн дээр хамгаалт гаргаад хүмүүс оруулахгүй гадны хүмүүс оруулахгүй байхаар ингэж бол зохицуулсан юм байна. Тэгэхээр харьцангуй бас тэр одоо YouTube руу гэдэг юм хүмүүс очих боломжгүй болоод дуйлан шууган багтай ингээд бол амьдарч ясан чинь өөрийнхөө хийсэн үйл гэх юм одоо тийм зүйл нь бас хүмүүсийн маш их дүүслийг дахиад хүргээд одоо тэгээд энэ мэдээлэл бол гарсан байлаа. Тэгэхээр өөрөө ансаан дүүргийн хотын захиргаанд бол мэдүүлээд шинж хойно гэдэг чинь одоо тэтгэвэр одоо мөн ядуу амьдарч байгаа учраас ийм нийгмийн халамж авах юм хүсэлт бол тавьсан юм байна. За тэгэнгүүт энэ хүсэлтийг шалгаад үзэхээр үнэхээр одоо энэ хүний хувьд бол 65-аас дээш наслсан гэдэг утгаараа үндсэн тэтгэвэр бол авах. За эрхийг хангаж байгаа нь энэ нь болохоор 300 мянган вон. За мөн одоо орлогын хувьд бол маш бага гэдэг тийм зүйлээр нийгмийн халамж хоёр хүний одоо амьдрахааны тий зардал гээд энэ нь болохоор 620 мянган вон. Амьдрах байрны одоо тий зардал гээд нэг 260 мянган вон нийтдээ сая 200 мянган вон авахаар ингээд болсон юм байна. Тэгээд энэ нь болохоор 12 сар чинчом одоо хийгээд бичиг баримтаа бүрдүүлээд 1 сараас бол аваад эхэлсэн. Тэгэнгүүт энүүн дээр хүмүүс юун дээр дургуутсан гэхээр юм гэмт хэрэгтний хувьд те нийгмийн халамжийг ингэж авах хэрэгтэй хүмүүс юм уу одоо бид нэр те ямар нэгэн байдлаар энэ хүмүүст халамж өгөх гэж ингэж те одоо юм хөдөлмөрлөөгүй ч гэдэг юм мэдээж тэр татвараас хүмүүсийн мөнгнөөс одоо хуваарлагдаж байгаа. Тэгэхээр энэ тал дээр бол хүмүүс бол маш их дургуйцаад. За тэгээ мөн засгийн газраа сайт нэг юу яадаг штэ санал оруулаад 200 мянгаас дээш санал авах юм бол авч хилцдэг гээд. Тэгээ өнөөдрийн хувьд бол ямар ч нэг 60-аад мянган хүмүүс одоо энэ хүний тэтгэвэр тусламжийг цуцлахыг бол шаардж байна гэсэн юм дээр бол санал нэгдсэн байгаа юм байна. За тэгвэл ингээд цаашаа бас мэдэгдэх нь шүү дээ тий. Ер нь одоо мэдээлэл тавигдал удаагүй хэрнээ энэ мэдээлэл дээр маш олон хүмүүс адилт энэ 60-аад мянган одоо энэ санал өгсөн байгаа. Дээр нь зурагтаар ингээд гарчиж байгаа болохоор мэдээллийн сайтуудаар гарчиж байгаа болохоор энэ тоо бол ер нь 200-аас 500 мянга даваад явах юм боломжтой яваа гэж харагдаж байсан. Тэгээ энэ Жуудуусан гэдэг хүнийг яагаад солонгосчуудын яг энэ одоо маш олон гэмтрэгдүүд л шоронд харагдаж байгаа шүү дээ. Энэ гарч ирсэн нь яагаад бүр үнэхээр үзээд одоо байна гэхээр насан турш 8 настай хүүхдийг хүчирхийлсэн юм байлээ. Гэхдээ тэр нь бүр ингээд хэрцгийгээр гэсэн одоо зүйл ангилтай. Тэгэхээр яг тэр одоо хүүхдийн хувьд гэх юм бол өөрөө яг ансан гэсэн те ансаанд амьдардаг. Гэтэл энэ Жуудуусан маань цагдаагийн одоо шоронгоос гараад бас адилхан ансаанд амьдарч байгаа учраас тэр нөгөө хохирогч хүүхдийн хувьд те одоо бол яг 20 нас хүрсэн бол эмэгтэй юм байлээ л дээ. Гэхдээ сэтгэл санааны хувьд ч гэсэн аюух айцтай гэр бүлийнхэн хүртэлтэй эргээд ансаан дээр нэхэр охиныгоо хүртэл ингээд гадуур явуулж чадахгүй ч гэдэг юм те. Тэгэхээр маш их айцтай байсан учраас хүмүүсийн хувьд ч гэсэн тэр жоохон охин тийм аимшигтай зүйл хийжээд яаж одоо тэтгэмж авах гэж энэ хүний амнаас гарч иж чадчихна гэдэг утгаар нь маш их үзэн ядсан одоо сэтгэлүүд те хүмүүсийн сөрөг одоо мэдээлэл их гарч байгаа юм байна. Тийм хотын захиргаанаас гэхээр ялчгүй л одоо 65-аас дээш насны гэдэг юм уу тэр хууль нь бол яг тийм байна. Харахаар тийм байгаад байгаа юм байна лээ. Тийм тэгээ сувон гэдэг баха тэг кинон тийм нэг ангитай кино бас яг энэ хэрэгээр тэгээ бодит явдлаас хэдүүлээ кино хийсэн байгаа суун гэ тэр киноноос нэлээд алдартай. Тэгээд кинон ч гэсэндээ хүмүүс нэлээд яг хүрээд энэ хэрэг бол олон нэлээд танигдсан кино гэж хэлж болно. За сэтгэлээсээ ойлоос уушээ тэгээ Дукана Сүри маань орой минь гэсэн байна. Юри Петров маань хай гэсэн байна шүү. Хай. Сураа маань орой минь хоёроо хоолоо идчихээд хөвтөж гин гэсэн байна шүү. Очроод мөнгөцөг дуу сонсож байсан хоцрох шахлаа гэсэн байна. Ямар хөөрх юм бэ. Альма маань орой минь хүргье гэсэн байна. Төвшин мөнх хоёр маань орой минь гэсэн бол хас очир хасаа маань эрүүл бууз гэсэн хаштаг бичсэн байна шүү. За их жаргал тоо маань хөтлөгч хоёр сайхандаа болон сонсогч найз нартай орой мэндийг хүргье гэсэн байна. Баярлалаа. Төвшин мөнх хоёр маань. За энд өглөө болоод босч байна. USA-д байна шүү. Байгаа гэсэн байна шүү. За танаас мэд хүргье. Сүгчмэг YouTube үзээд сууж байгаад орж ирлээ гэсэн байна. Ямар хөөрхий таад. Бат ирээдүйн нямдаа уг маань орой мэнд гэсэн байна. Мөнх эрдэн HK маань бэлэн гомингон дуусах байсан гэсэн байна. Намайг сураа гомин дээр ялах хэрэгтэй байсан штэ гэсэн байна. Гэтэ энэ чинь шагналгүй штэ. Байр маярлсан бол би тэ чадлаараа. За хас очир хасаа маа нэрэж халуун байсан уу чанцаа гэсэн байна. Гэтэ яг нөгөө солонгос пуйдаг гэд байдаг штэ тэ. Юу л энэ зөв бүлэг уруул ямар тааш нэг тийм ягаан өнгөтэй байдаг штэ. Тэрнийг бодвол тийм амар халуун бол байгаагүй. Гэтэ ер нь ямар ч spicy гэсэн тийм бичгтэй. Халуун бол халуун штэ. Яг миний эдснээс хамгийн одоо миний эдчихсэн хамгийн амар халуун нотой гомиг бодвол нэг хоёр шатлаар баг гэх юм уу тэ гайгүйсэн. Сараа ончод орч маань орой мэндэ чанцаа гомоо амар халуун байсан уу гэсэн байна. За гамбо төмрөө маань орой мэнд хоёр дөө болон үзэг сонсогчтой аз жаргал ирүүлэх хүсье өрөөё гэсэн байна. Оо ямар гоё өрөөл хийсэн. Их жаргал тоо маань цаас нэвсэд л орж байна да манай нутгаар гэсэн байна. Хогдорж утхан баяр орой мэндэ ажиллаа хийгээд хоёроо яг сонсож байна гэсэн байна.
За Чежүү цагаагаар бидэнд ямар хамаатай гэсэн байна. За Чежүүгээс манай сонсогчд бас байдгийн шүү. Чежүүгээс сонсож байгаа сонсогчд маань бас байгаа байхгүй. Бас тэр номны маань тий одоо юу гэдэг Чежүүгийн ном сонирхогч тийм клубээс бид нарт бас тийм 7 хоногийн уралдаан зарлаад ном бас бэлгэлсэн байгаа. Тэнд бас хүмүүс байгаад байгаа шүү. Дукана сүрийн маань эвэм үү утас минь байн гад үзэгдэж байх юм байна. Юна маань эрт тарсны хуушуур хийж идлээ гэсэн байна. Өө ямар гоё. Очир бэлгүү маань сайн хоёроо гэрте харах зам гэдэг маш сайхан нэвтрүүлэг үзсэн. Нэг гоё сэтгэлээсээ болохгүйгээ ярьдаг. Бас л топ нэвтрүүлэг байна лээ. Чимбада талархаа гэсэн. Оо баярлалаа. Эс хөхт маань одоо л ажилласаа бууж байна гэсэн байна. За гээ ямар төвшөө орой минь хөөрхөн хүмүүсээ гэсэн байна. Байнгын лайваар бүх нэвтрүүлгээ үздэг хүмүүс гоё юм те гэсэн байна. Би бол радиогоо тааруулаад нэгт харуулж аваад Кармандайгаас сонсдгоо гэсэн байна. Оо ямар хөөрхөн. За маш их баярлалаа. За тэгвэл өргөжлүүлээ би өөрөө постыг сан. Хоёулаа хамтран ажиллаж мэдээлэл хүргье те. За манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар хий ажиллаж байгаа вэ? Таагаарай. За манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар MN Post Cargo хамтран ажиллаж байгаа. За MN Post Cargo маань ер нь бол хамгийн анхны газар экспресс нэрээс нь дулаалгатай тээвэр хийдэг дээр онцлогтой байгаа. Зун нь хасах өвөл нэмэх температурын хөргүүртэй учраас бусад каргоноос нэлээ ялгарч байгаа гэсэн үг. Тэгээ энэ одоо нэмэх температурын хөргүүр гэдэг маань таны явуулж байгаа бараа бүтээгдэхүүнийг Монголд ирэхэд тийм нэг амархан хаагарах за одоо хөлдөх, муудах ч юм уу иймэрхүү бүтээгдэхүүнүүдийг муудахгүйгээр хөлдөөхгүйгээр Монгол руу маань тээвэрлэх юм зориулттай бас юм юу гэдэм байлаа. Хөргүүр температуртай хөргүүртэй юм байлаа. Тэгээ энэгээр бас нэлээд том давуу талтай. За тэгээ хаягийн хувьд бол Монгол 5-ны B1 давхарт байрлаж байгаа. За тэгээ Солонгос утасны дугаар нь Т10 7569 8299 гэсэн дугаарлал холбогдож болно. Тэгээ каргоны хувьд бол манай хажууд яг нэг цагаан сар тэгээ цагаан сар болохоор бэлэг явуулдаг шүү дээ. Тэгэхээр MN Post Cargo сонгоо жижигхэн ч гэсэндээ дээр сэтгэлээр хүмжсэн байсан шүү. 2-3 кг байсан ч гэсэн аюу хөрөн сэтгэлээсээ ингээд боолж баглаад өгдөг юм байлаа шүү гэж сэтгэлчсэн байсан. Би тэрийг эсэлсэн. Тэгэхээр та бүхэн маань сонгоод за тэгээд Монголоос бас оройн нэвтрүүлгээр сонсож хүмүүс маань ч гэсэн Солонгос байсдаг хүмүүстэй тийм MN Post Cargo сонгорой гэж хэлээрээ. За тэгээд бас энэ цар тахалтай үед бол MN Post Cargo-ны хувьд за Монголд болон Солонгост бас аль аль нь хөргөлтөөр бол авах боломжтой байгаа. За жишээ нь Солонгос та ачаага илэгтэй тэгбэ тийм Солонгосын шуудангаар Монгол 5-ны B1 давхар руу явуулаад за тэндээсээ хүргэгдээд наашаа ирэхэд нас одоо өөрийнхөө нэр, утас, кодыг нь хэлээд за тэг хөргөлтөөр бол авах боломжтой байгаа шүү. Тэгээд манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар MN Post Cargo ажиллаж байна. Алга ташаал 10 минутынхаа. За, төвшин мөнх баяр маань 1996 оноос 2001 онд Солонгост байхдаа халуун ногоог идэж сурсан даа гэсэн биш үү? 1996 онд Солонгост байсан биш. За энэ хүнтэй чи нэг 20-30 минутын яриа өрнүүлэхээр гоё сонирхолтой юм ярьж магадгүй юм биш. Би чамсаг идэхээр баярлалаа лээ. Тэгэхгүй би гомь идэх юм бол халуун ногоо идэж сураагүй бол гайх байлаа удачаад гэдэг. Та халуун ногоо идэж чадахгүй юу? Би маш муу. Тэгээ халуун ногоотой. Гэхдээ бас адилхан юу штэ. Юу н халуун ногоотой хоолыг хэрвээ ингээд халуун ногоотой халуун ногоогүй хоол байх юм бол тэр хоёроо баг зэрэг холж иднэ. Тэрнээс яг дан халуун ногоотой хоол хийж иддүү. Гэхдээ нэрнгэсээ байнга идээд ахаар ингээд юу яадаг юм бэлээ. Сайжирдаг юм бэлээ. Манай гэр урдлын аюун халуун ногоотой догбуугийг би хамгийн анх идчихэд бурхан энэ хүн бол иддэг хоол биш ээ гэж тавьсан. Тэгээ дараа нь хямдхан болохоор байнга тэдний догбуугийг эзээр сүүлдээ манай аав яг Солонгост ирээд тэгээ аавда миний ингээ байнга иддэг догбуу гэсэн чи аав миний охин бүр хотод ч байхгүй болж байгаа юм шүү гэд. Тэгэхээр нэр халуун нэлээд халуун ногоотой юм шиг байлаа. За тэгэхээр би өргөжлүүлээд онцлох пост өргөх үү те. За тийм. За миний онцлог постны хувьд бол оноогоо чи маяа гэсэн хуудас дээр найз нь за чи Солонгос яг юунд болдгоо гэсэн чи би гэсэн чи ингээд бага дахиад идсэн зулгааж байгаас те. Гэтэ би яг энэ постыг харчаад юу бодогдсон бэ гэхээр миний ихэр чанцаал бодогдсон. Би Солонгост байхдаа айгүй юм амттай юмнууд харагдаад идсэн л те. Тийм Монголд нөгөө идэж болохгүй ч гэдэг юм уу те. Амттай сонирхолтой зүйл одоо нөгөө гудамжны Григори юм шиг гэж ярьдаг те. Гудамжны хоол Монголд ч юм бол одоо гудамжны хоол их байгаад өнгөртлээ намайг 10 жил тахад оюутан байхад тийм их байдгүй байсан. Тэг яг нөгөө кап чикен билүү тиймэрхүү чикен л орж ингээд их сургуулийн найзуудаараа орж суудаг байсан л да. Гэхдээ ингээд гудамжинд ингээд хоол хийгээл те ингээд сүндэж үйд юм. Тэр юусаа ингээд миний хамталж үзээгүүд шинэ хоолны тэр ертөнц байгаа даа ш Солонгос. Тэгээ нэрээ яг хүмүүстэй Солонгос гэдэг штэ ингээд сурах га тий ажил мажлаа амьдралаа дэвшлүүлэх гэдэг ингээд манай нэг найз байдаг байхгүй Солонгос хоолнд бүрнэхээр ингээд нугасгүй дуртай. Тэгээ тэр найз бол яг жинхэнэ утгаараа Солонгос идэхийн тулд ирсэн юм шиг над руу ингээд байнга залаадаг ажил хараад ингээд залангуудаа шууд ингээд сайн уу маань ч байхгүй шууд өнөөдөр юу идэх үү харах зандаа юу идэх үү чи гайгүй би ингээд над руу ч гэсэн одоо ингээд чатар бичгтээ найз нь тэр гудамжаар явж чад ийм хоолны газар болоод гээд тэгээ бүр яг нэг ийм хоолны дуртай. Тэгээд хоолны газар ингээд санал болгодог найзтай найзсан сүулдэ бүр зүгээр яриа мараа зүгээр одоо чин бахтай шиг өнөөдрийн сонин сайхна хуваалцахгүй зүгээр л хаанах юм байхгүй байсан. Нэг тиймэрхүү зүйл ярьдаг болсон байсан. Танд юу нас тэгжсэн нөө Солонгос хоолнод хэр таалагдчихсан? Гэхдээ одоо
Яг тухайд бол би одоо байгаа болохоор ингээд Монгол хоолой илүү санаал Монгол хоолой идмээр санагдал тэгэл 5 орохоор ингээд баг хөлсөө арчаал ингээд хоол идээд одоо ч ингээд энэ зураг харангуй чикен ч юм уу тий. За ер нь солонгос хоолнууд би ялангуяа ирснээс сүндээгүүг нэг идчих юмсан гэдэг. Тэгээд сая сонсоод байсан чи 5 дугаар сургуулийн ишээ байдаг гэж сонслоо л да. Гэхдээ сэтгэлд нь юм байгаад нь шүү дээ. Тийм байхгүй хоолол ер нь хүмүүс бас өгүүлээд байдаг юм болов уу гэж надаас ашиглагдсан. Гэтэ энэ яг нэг солонгосцсан гэхэд дээр нэг ийм зураг танилцуулжсэн харж байсан уу та 3 сараа солонгост ажиллаад Монголд ирж ирэнгүүт хоол байдаг гэсэн кимчиг бол хоол орохгүй ингээд нэг тийм зураг байсан. Тэр шиг би бас гэртээ яг ингээд цалин малин буухаараа гэрийнхээ уртлын энэ 3 4 төрлийн хуурсан кимчи амтсан кимчигээ тэрнээс аваад ордог байхгүй. Тэгээд хийчихэнгүүтээ айгаа тийм нандин чийшмээгээд те бас нэг жоохон солонгосцсан юм шиг байгаа. Хачир мачир бэлдээд гэдэг ч юм уу те. Эсвэл нэг солонгос хоол заримдаа нэг сардаа нэг ч гэдэг юм эсвэл найзуудтайгаа ингээд идмээр санагдаад байдаг болсон байлээ. Энэ дээр бас чи солонгосын яг юунд болдог юм бэ гэсэн бас сонирхолтой асуулт байна тий. Тэгэхээр бас сонсогчдын маань хувьд ер нь солонгосын яг юунд болдог юм бэ гэдээ бас бичвэл сонирхолтой байж магадгүй санагдлаа. За тэгэхээр би үргэлжлүүлээд онцлог постоо өргөчээ. За тэгээд нүүдэлч монголчууд группээр нэг өдрийн өмнө Болроо Батцайхан гэдэг хүн оруулсан байна. Гадаад паспорт иргэний өмнөх хоёроо хугацаанд дууссан юм а яаж сонгуулах вэ? Элчин орвол сонгуулж авах боломж байгаа болов уу гэсэн байна. Тэгэхээр энэ дээр болохоор одоо нөгөө улаан паспортын маань хувьд ч юм ер нь бол солонгосоос сонголт хийх нь ер нь гадаадаас сонголт хийх нь бас болчиход байгаа шүү дээ. Ягаад гэвэл заавал шинээр авах хэрэгтэй гэдэг. Тэгэхээр энэ тал дээр бас мэдээлэл хүмүүстээ өгч гэж бодсон. Доор нь бол боломжоор цогё гэдэг хүн аль алийг нь сонгохгүй итгэмжлэр Монголоос захиж авч болно. Эсвэл $45 төлөөд 2 сарын дараа шинэ одоо паспорттай болно гэсэн байна. Тэгээ миний хувьд бас хараад явж байгаа энэ автобусны буудлууд дээр ийм Монголиа тий гадаад паспорт ингээд онлайнаар захиалаад аваарай гэсэн мэдээлэл байхаар нэрээ онлайнаар захиалж болж байгаа бол заавал эзэн сайдын ямар дамжихгүй ингээд ийм боломжтой байна гэж харсан. Тэгээ сая нэтээс хайгаад үзсэн чинь бас ийм мэдээлэл бол гарч ирж байна. Гадаад паспорт иргэний өмнөлгөө өнөөдрөөс онлайнаар захиалах боломжтой гэдэг энэ мэдээлэл бол орсон байлээ. Харин тийм би бас тэрийг харчаад за энийг л яг манайханд хэрэгтэй байх таа гэж бодож байсан. Тэгвэл бас их ийм торгомсог гоё сонголт хийсэн байна мэдээд. Тэгэхээр манай одоо сонсогчдын хувьд бол мэдээж бас янз бүрийн асуудлууд тулгараад бие биенээсээ асуудаг тийм. Тэгэхээр ялангуяа одоо нөгөө элчин сайдын ямар дамжуулаад ирэхээр гадаад харилцааны яам дээр ирнэ. Тэгээд одоо иргэний бүртгэл тэгээд ингээд дамжаад ирэхээр маш хугацаа алдаад байдаг. Тэгэхээр иргэдийн маань хувьд бол онлайнаар паспортаа захиалах ийм боломжтой болсон байна гэдгийг сануулж хэлж байна. Аппликейшных нь яг нэр нь юу вэ тань? Монголиа байсан. Монголиа. Аппликейшн байсан шүү дээ тийм. Тэгэл утаснаас шууд гадаад паспортаа захиалаад тэгээ авчих шуудангаар авчих боломжтой гэж бичсэн байсан сурчлагаан дээр нь. Тэгэхээр бас иймэрхүү зүйлсийг бусдаа сайн түгээгээрэй. Гана маань тэгнэ. Манай охин 20 дуусахаар солонгосчууд үзнэ. Хамгийн түрүүнд гудамжны хулдаасан ганзанд жантай гом идэн гэсэн шүү гэсэн байна. Би бас яг 10 жил байхдаа энэ жантай гомтой нэг кино гараад тэгээ би яг идэж үзээгүй. Үгүй юм сайхан хоол идэг байхдаа гэж бодож ирсэн шүү жоохон да. За тэгээд базаад орой минь хүргэсэн бүх хүмүүстээ орой миньдийг хүргэчээ тий. Тэгээд сонсогчдын маань хувьдас зарим нь одоо коммент уншихгүй болвол гэсэн юм санал бас орж ирсэн байна. Хүмүүстэй ярихгүй хоорондоо л яриад байдаг хоёр юм аа. Хүмүүсийн коммент ярихгүй сонирхолгүй бидтэй гэж сайнаа маань бас битсэн байна. Тэгэхээр коммент уншсан дээр гэдэг юм уу? Уншаагүй дээр гэсэн байна уу? Хүмүүстэй ярихгүй хоорондоо л яриад байдаг юм аа гэхээр уншсан дээр л гэсэн үг байна. Уншсан дээр гэсэн үг байна шүү дээ. Гэхдээ бит хоёр энэ нэвтрүүлгүүд дундаас сэтгэлдээ хамгийн уншдагаараа алдартай шүү дээ. Нэг бүрчлэн хариултгаараа битэр уг нь алдартай. Өнөөдөр нэг л алдаа гарч шиг боллоо. За сэтгэл бас оржсэн байна. Солонго Эрдэнэ хуйг маань чанцаа халуун гомын идээд хөвгөлтэй өдөр болсон бол та би даанч өдрийн нэвтрүүлгийг үзэж амжаагүй гэд энэ нэвтрүүлэг биш зүгээр манай нөгөө өглөөний нэвтрүүлгийн тийм ундрах гихч маань санал тавиад хөвгөлтэй зүгээр тий хүмүүс сонсогчтойгоо уудаг бол богино бичлэгүүдийг хийгээд манай Чимбах өмнө нь бас яг тенс оосон. Би гомын хэлсэн. Одоо чаддаг зүйлсээ хийсэн. Тэгэхээр ийм богинохон контент байгаа шүү. Ерөө үзье гэвэл би бас линкийг явуулж болно. За тэгэхээр хоёлаа үргэлжлүүлээд бичлэгээ танилцуулах өнөөдөр аюу сонирхолтой бичлэг байсан шүү дээ. За тэгэхээр солонгосын бас YouTube сувг байдаг. За энэ телевизээр гарсан сувг нь бол мэдэхгүй байна. Тэгэхээр YouTube сувг дээр Монголын тухайн бичлэг орсон. За энэ тэр дотроо банхрын тухай бас орсон байлаа. Тэгэхээр Монгол банхрын тухай танилцуулсан надад бас их сайхан санагдсан. За тэгээд банхрын тухай гэдэг юм бол ерөнхийдөө мэдээж бид нар бол яг илүү гайгүй мэдээд байдаг юм шиг хэрнээ. Бас зарим нь бол мэддэггүй юм байна. Тэгээд ер нь бол зөвхөн тийм дөрвөн нүдтэй гэдгээр нь бол хамгийн эхлээд бас онцлоод за энэнгүүрээ эртээр үе хүмүүс бол одоо сүнс хардаг гэдэгт бол итгэдэг байсан гэдэг энэ видеог бол танилцуулж байна. Тийм яг нэг дөрвөн үетэй учраас дээр ингээ яг дөрвөн нүдтэй гэхээс илүүтэйгээр дээдлийн нэг юу байдаг штэ. Йоо яг хэлэх гэсэн чи би өдөр за энийг ингэж хэлдэг бодчихсон чи яг орж ирсэн чи юм орж ирэх болж байгаа. Тэг яг нөгөө сүнс хардаг ч гэдэг юм те эзнийгээ хамгаалдаг гэдэг үгнээс бас ярьдаг юм байла.
Тэгэхээр ерөнхийдөө энэ банхрын хувьд болохоор бас түүхэн гэх юм бол нэлээд олон одоо тийм баримт гэх юм бол бас байдаг юм байна. За тэгээд энэ дээр харах юм бол онцлог нь гэж хэлсэн байна л да. Банхрын хувьд бол үүс ноос нь ургаад ирэхээр ингээд арслан шиг тийм ийм том харагддгаа гэдэг. Ялангуяа одоо энэ төвд за Монгол банхруудын хувьд бол маш том биетэй тийм. Тэгээд энэ нь болохоор тийм бусд орны хүмүүс бараг арслан харуу гэж тэгж гайхахаар тийм хэмжээнд бол байдаг гэсэн байгаа. Тэгээд өндөр нь бол 80 см, жин 100 кг-аас дээш. За урт нь 150 см юм жинтэй гэдэг Монгол банхрыг бол танилцуулсан байна. Түүхэнд гэх юм бол одоо за 15,000 жилийн өмнөөс ер нь бол Монгол банхар гэдэг юм монголчуудыг бас үүсэлтэй холбоотой энэ гэршүүлээд тийм ингэж одоо Монгол банхартай зүг амьдралаа холбосон гэдэг ч юм уу ийм зүйлийг бол хэлж байгаа. Тэгээд яг түүхэнд бичигдсэн зүйлүүдийг харах юм бол Марко Пологийн хувьд бол анх бас Монголд ирэхдээ тийм нохооныхын тухай за бүр тийм илжиг шиг гэдэг юм уу маш том одоо тийм биетэй за дээр нь артлан шиг тийм дуутай юм том нохоонуудтай байна гэж бол ер нь бичиж үлдээж ирсэн юм байлаа. Тийм л ер нь түүхийн баримтуудыг хараад ах юм бол яг арслан шиг гээд тэгээд банхрын хувьд бол яг ингээд арслан шиг үүстэй шүү дээ. Тэгэхээр надад банхар маань айгүй хөөрдөн санагддаг шүү дээ. Солонгосчуудын хувьд би бас яг хайж үзлээ л дээ нэмэр дээрээс ер нь яг солонгос хүмүүс Монгол банхар гэж ер нь ойлголт байд юм уу байдг юм уу. Тэгсэн чинь бас хэд хэдэн юм нийтлүүд харагдсан. Тэгээд тэрэн дээр солонгосчууд бол тийм яг ийм арслан шиг Монголд нэг эмгтэй тэг бичсэн байсан. Монголд ингээ анх удаага очисон чинь хөдөө очисон чинь яг манай Монгол банхар л ингээл байсан юм байна л да. Тэгээ харсан чинь нөгөө хүний хувьд бол нөө чон байна гэж бодоод тэгээ нөгөө хамт явжсэн гайд руу гүйж чичээд юу яасан гинэ хөө энэ чон ах шиг байна гэд тэгээ дуудаад очисон чинь манай Монгол банхар байсан гэх. Тэгэхээр ерөнхийдөө ингээд гаднаас нь харагдах байдлын хувьд бол айгүй юм хүчрхэг харагдаг гэж. Тэгээ солонгос ч би яг нөгөө бас өөртөө битэрч амьдарч ирсэн шүү дээ. Тэгэхэд би бол яг энэ манай Монгол банхар шиг нохоог харж байгааг байхгүй юм том биетэй ч гэдэг юм уу те. Дандаа юм жижигхэн нохоог тэгээд ингээд цүгүндээ өөрцөн ч юм уу эсвэл салхилуулж байгаа байдал харагдчихсан. Тэрнээс биш яг ийм том нохоод иж байдаг хүмүүсээс ховорхон байдаг юм болов гэж бодсон. Тэгээд танихгүй хүмүүс бол энэ банхрын хувьд бол ийм нэлээд догшин тий одоо хэрцгий гэдэг юм уу ингээд юм сүрдмээр юм байдгаа. За тэгээд ялангуяа ингээд юм цацаг одоо энэнгүүр ингээд зүүцсэн байгаа шүү дээ. Би яг тэрийг бол сайн мэдгүй. Гэхдээ энэ бол зүгээр догшин бас аюултай гэдэг талаас нь анхааруулдаг гэдэг бол ингэж бичсэн байлаа. Тэгээ эзэдтэй болохоор маш ээлтэй гэдэг тий. Гэхдээ үнэн шүү дээ. Би бас яг бамбар гэд нохоод хижээжсэн л да. Миний хамгийн хайртай нохоо. Би юус амьдралдаа ганцхан л нохоод хижээжсэн. Жохон махтаад хижээгээд. Тэгээ тэр нохоо маань бүр үнэхээр сэтгэл татсан нохоос айгүй хөөрхөн гэд гараа өг гэхээр гараа өгчдөг. Тэгээ би ингээд жохон байсан учраас тухайд ингээд аав штэ загнуулсан бол нохооны хаажуудыг яриа суудахгүй. Харин намайг аюугаасангүй гэж тэгсэн гэл тэнгүүд манай нохоо айгүй хөөрхөн ингээд нүд мүд яг хүн шиг тэгэл яриа сонсоод тэгээ ярьж жаад юу жоох уйлж болон гараа ингээд гоён дээр амар хөөрхөн. Тэгээ одоо бол манай нохоо нас орсон л да. Гэхдээ яг 10 жилд яг их сургуульд ордог жил тийм нас орсон байна. Тэгээ яг тухайн үед бол амар гонигтай байсан чинь хамт байхаасаа бүр ингээ бага хасаа ихлэ найзаа алдсан юм шиг. Тэгэхээр манай монголчуудад ч гэсэндээ яг ингээд нохоонд хандж байгаа хандлага нь аюу гоё юм байлээ. Би тэг өнөөдөр Монгол Google дээрээс хайж хаад банхар цэг юм гэлүү сайт үүд юм байна. Тийм байлээ. Тийм дээр сайт руу ороод үзсэн чинь бүр ингээд Монгол нохооны талаар ч гэдэм үү нохооны талаар ингээ нийтлүүд маш олон төрлийн сонирхолтой нийтлүүд бас ордог юм байлээ. Тэгээд яг нэг үйлдвэрүүдээр нь англиад за дээр нь бол одоо яг нохоод хичээх хүмүүс зориулсан бүх хэрэгтэй зөвлөгөөнүүд их сайхан дэлгэрэнгүй байдаг болсон юм байлээ. Тэгээд би бас өөр Монгол их сурвалжаас харж байхад ерөнхийдөө нөгөө одоо гадаадд Европч гэдэг юм уу те одоо мастиф гэж нэрлэх гэнэ төвд мастиф гэдэг. Энэ нь болохоор нөгөө англичууд төвдөөс бас юм банхар олж аваад Виктория бол хаанд бэлгэлжсэн гэж байгаа. Тэгээд бол төв мастиф гэж нэрлэлсэн. Тэгээд төвдөд бас яг адилхан банхар байдаг болохоор те. Тэгээ ер нь бол яг иймэрхүү зүгээр нэг хэсэг бол монголчууд бас банхрыгаа одоо тийм жоохон ажилгүй гэдэг юм уу те хоол идэл ингээд байж хахаас өөрөө чидгүүгээ яаж байгаа тийм тохиолдлыг бас ярьсан байгаа байхгүй. Тэгээд яг нэг удаа тэр хоогоол тэгж үдчихсэн хүмүүс байгаа юм байна л да. Тэгээд нэг удаа байжсэн чинь нөгөө банхар нь гэрлүүн давхиж ороод нөгөө өлгийтэй хүүхдийн амдаа зуугаад гараа давхицсан гин л те. Тэгээ гэрийнхэн сандраад энэ одоо яаж ингэ хойноос нь хөөгөөд тэгжсэн чинь тухайн үед одоо юм нуран тийм юу болоод гэрэн тэцгээр нураад дараа нь хоошоо тэр ангал үссэн байлээ л да. Тэгээд тэрийг мэдрэнгүүтээ одоо бүгднгийнх нь амийг аварсан учраас хооштой болоо нөгөө хүндлээ дээдэлдэг тийм болсон гэдэг жишээ бас харагдчихсан. Би тэгээд сая нөгөө 2000 бараг 10 хэдэн 13 4 онд байсан гарсан судалгаан дээрээс харсан л да. Ер нь бол Монгол үйлдвэрийн энэ банхар маань ховд баян хонгор говь алтай өмнө говь дунд говь дорн говь төв архангаа өвөр хангаад илүүх байдаг гинэ. Тэгээ яг хотод бол яг банхар тижээж байгаа айлыг бол айгу ховорхон харсан юм байна. Би ч бас ингээл хамаатныхтаар очиж штэ. Манай хамаатных бас айгу нохоод ижих дуртай хүн л
л те. Тэгээд хамгийн өндөр үнэтэй нэхэд $1,500,000 манай банхаар бас ер нь Европын орнч гэдэг юм уу те бас худалдаалагддаг юм л. Худалдаалагдах ч юу яах вэ тэгж бас ярьж болохгүй шүү те. Тэгэхээр ерөөхдөө бол өргөж авах гэж ярьдаг шүү те. Ер нь зүгээр манайх ч яг багтаа нохоо маш их тэжээдэг байсан. Дандаа эрэгтэй хүүхдүүд олонтой байсан учраас тэгээд харж байхад сүүлд бол нэг хэсэг зур урагшаа гэдэг юм уу те том нохоонуудыг маш их одоо гаргадаг байсан. Тэр нь одоо ямар зориулттай байсан өндөр үнээр авдаг. Тэгээ манайхаас Симбернаар байж байгаа тэрийг нэлээд том болоод ирэхээр нь одоо нөгөө хоошоо эмээ өгөөд хашаанд аваачсан чинь тэр аяа хүмүүсээс зур таньдаг үнээс сонсоход энэ нэг Симбернаар байна тэрийг одоо хулгайлна гэдэг юм уу тиймэрхүү зүйл ярьж байгаа сонссон гэдэг. Тэгээд энэ хашаанд авахар тэр хүмүүс шөнө ороод бас хулгайлцдаг юм байна л да. Тэгээд өөр хүнд бас тэгж зарж байсан одоо өгж байсан тохиолдол байдаг. Тэр энэ том нохоонуудын хувьд ялангуяа хотод ч гэдэг юм уу тийчээхэд бас тэр талаас одоо үн хүрдэг гэдэг. Дэлхийн зах зээл дээр гэдэг чинь маш юм үнэтэй гэхээр яалтчгүй бас одоо сайн харж хамгаалах одоо нохоо нь хүний хамгаалдаг бол одоо эргээд бас нохоогоо сайн хамгаалах шаардлага бас гараад байгаа тийм. За тэгээд Чингис хаан ч гэсэн дайлаар мордохдоо 30,000 монгол нохоотой цэрэг аринтай байжээ. Дайн тулаанд нохоо маш их ашиглаж байсан гэсэн яг ийм бас мэдээллийг хараад манай нохоо чинь ер нь бол 1500-аад жилийн өмнөөс гэж байгаа шүү дээ тийм. Тэгэхээр бол нэлээд бүр ингээд түүхтэй надаас ч илүү би ч одоо баг 20 жил байгаа шүү дээ тийм. Надаас ч илүү бүр маш олон хүмүүс танигдсан. За надад би ч тэгж амар танигдсан шиж байгаа. Гэхдээ ер нь бол түүхийн хувьд бол тийм маш олон ийм цаг хугацааг туулсан. Тэгээд энэ амьтны хувьд ч гэсэндээ гэхдээ ер нь бол 1950 он болон 60 онд хүн малын өвчнөд хараагч гэдэг нэг хэсэг бол аягүй хустгаж ирсэн юм байна. Тий одоо тоо толгой нь бол маш багассан гэж байгаа тий. За тэгээ ер нь бол зүгээр иймэрхүү бичлэгүүдийг харж байхад бас одоо солонгосчууд Монголын сэдвүүд гэх юм бол маш сайн бас судалдаг болчихжээ. Одоо баг ямар сэдвэр хайсан солонгос хэл дээр гарч ирэхээр тий. Тэгэхээр бид нэр одоо бит хоёр одоо юу гэдэг нэвтрүүлгээрээ солонгосын тухай хүргээд байдаг юм шиг баг сайн хөргмээр л одоо ухмаар тий санагцсан. Яг бол эргээд бас хүмүүс өөр улс орнуудаас суралцах за эсвэл сонь сайхныг ингэж гаргаж ирэх ч юм уу тиймэрхүү нэлээх мэдээлэлүүд бол түгээмэл байдаг болсон санагцсан. Тийм. За тэгээд яг бичлэг дээрхээс нь ерөөдөө тавчлал тав хүндээ хүрэж байгаа шүү. Тэгээд солонгосчуудаас яг манай банхаргийн нохооны талаар те яг ямар нохоо байсан. За энэ дээр бүр зан характерын хүртлээс онцсон байлаа шүү. Тэг яг эзэндээ бол айгүй үнэнч мөртлөө гадны хүнийг орж ирэх юм бол ингээд хуцдаг ч гэдэм. Тэр яг нөгөө зургийн бичлэгийг ингээ харуулах надад бол зүгээр л манай ингээ би зүгээр л яг гэр хороолч гэдэм юм эсвэл ингээ очингод яг л тэр зүгээр гудамжинд тийм нохоо хуцаал байж байгаа байхгүй. Тэгээ надад бол зүгээр ингээ тань сонсож байгаа мөртөө солонгосчуудын хувьд бол одоо гудамжинд тийм нохоотой ингээ таарч гэдэм юм. Энэ мань өөр ховор юм билээ. Тий одоо солонгост бол ер нь нохоо тижээх гэдэг бол нэг бол одоо юу гэдэг за хүнсний зориулт гэдэг юм. Нэг бол өөртөө гэртээ тижээх юм бол жижигхэн те нэг өөрхөн авсаархан тиймэрхүү нохоонууд тижээгээд байдаг. Яг юм том банхруудыг харахад бол бас сүрдмээр аимшигтай харагдах байна. Том нь гоё. Сураа маань нохоо их ухаантай шүү гэсэн байна. Амар Төвшин Баатар маань банхар гэж нохоонд өгч байсан нэр шүү. Хойлог гэдэг шиг нэр нь Монгол нохоо шүү гэсэн байна. За тэгээд дээр нь Бадам Сэрэжэд шовдор маань солонгос хүмүүсийн талаар ямар ч ойлголтгүй кинон дээрээс л харж байлаа. Нүүр царай гадаад төрөх бие авч яваа байдлаар нь бидэнтэй төстэй юу? Хээ тис хүндлийн юм асуучлаа гэсэн байна. За тэгээ сайнаа элчин орс нотродоор батлуулаад 10,000 вон төлөөд өдөртөө гадаад явдлын яамнаас Монгол хамаатан аваад иргэний бүртгэлт өгөөд 7 хоноод паспорт гарцсан штэ удахгүй хамаагүй хэмд авсан шүү гэсэн бэлээ. Би яг паспортаа аваад бас яг өөрөө ингэж хуурай хөтөлж байсан. Энэ хүн шиг батлуулаад тэгэхгүй л элчин сайдын ямар дамжихаар нөгөө шууд нэг доор явдаг болохоор одоо бус хүмүүсийнхээ хүлээж агаад явна. Нааша эрэхтэй бас нэг доор ингэж бүртгүүлээд тэгэхээр илүү их хугацаа ороод идэг юм байлээ. За тэгээд солонгос хүмүүсийн хувьд гадаад төрөх нь бид нартай ер нь бол адилхан. Гэтэ нэг ялгарах яг солонгосчууд ялгаж харддаг болохоос надад бол нэг тийм адилхан төстэй санагддаггүй жоо өөр санагддаг шүү дээ. За туул маань бүгдд нь орой мэндэ манай хоёр комент сайн уншдаг штэ. Миний комментиг уншихаар сэтгэл хөдлөө дотн сайхан байдаг таалагдгаа гэсэн байх шүү. Манай юра. За инх чаргал тохоо манаас зүгээр дээ хоёроо коммент бичиж байгаа хүмүүс олон болохоор та хоёр минь гол нь хүрхийг зорьсон мэдээлэл цагтаа багтаахан чухал шүү. Цаг таараагүй дугааруудад нөхөд сонсдог шүү гэсэн байна. Би тэгтээ бараг л хипхопчноос илүү хурдан ярьдаг гэд намайг тэгдэж шүү. Энэ охин ямар анх яг нэвтрэл хөтлөж байгаа энэ охин ямар хурд цаа яг ямар мэдээ танилцуулж байгаа. Одоо нөө цагтаа багтахад бас л адилхан хурдан яриад байгаа. Бат Төвшин Дэлгэр сайхан маань 2012 онд гадаадад ажиллах хүч хилгээх төвд ажиллаж байлаа. 12 сарын 20-нд 78 хүн хүргэж өгөх ажлаар явж байлаа. Онгоцонд орхоос авахуулаад буугаад солонгос талд хүлээлгэж өгөх хүртэл хүндхэн ажлыг гуруулаа хийж билээ. Буян тухайгийн ариун цэврийн 0-оос хосуудыг салгаж гаргаад согтуу нөхдүүдийг эрүүлжүүлэх гэж их олон гомон өгч билээ. Буугаад алга болох гээд хэцүүхэн л байсан гэсэн байх шүү. Тухайд бол нэг одоо юу гэдэг хүмүүс нэрээ ирээд тэр
юунасаа цухтаачдаг алга болцдог тиймэрхүү тохиолдлууд бас байсан. Сүүлд бол гайгүй болсон байгаа тийм. Одоо гайгүй болсон. Би бас яг сонсдог байсан байхгүй. Манай алга болсон хэдэн үгээл тийм. Би бас яг ийм тулд ажиллаж байсан болохоор тэгээ ингээд дам ингээд яриа сонсон штэ найзуудаараа тэнгүүт. Үгүй саяхан 0-ийн урдлага 2 байсан. Алга болсон байх ингээд тэгээ тийм яриа айгүйх тийм дээдлийн курс сешнараас сонсдог байсан. Төмөр Батар мөгчрөл маань манай нэг том биетэй нохоо байсан. Тэр гудамжныхаа хүмүүсийг таньдаг, бусад хүмүүсийг танихгүй хуцаад байдаг байсан шүү гэсэн чинь өө ямар ухаантай юм. Төсвөл нь бас одоо нэг сэдвээ тухта ярьж амжаагүй учраас та бүхэн MJL радио Солонгос гэсэн групп руу ороод одоо хамтын тэмдэглэл өдрийн тэмдэглэгээ оруулсан байгаа. Тэгэхээр өнөөдөр болсон үйл явдлаа ч юм уу бодож байгаа тийм бодлуудаа бичих боломжтой. За мөн уралдаан бас арлсан байгаа тийм. За тий уралдааны хадлаар ярихгүй л өстэй алдас болно шүү. MJL радио Солонгос гэсэн групп дээр маань бид нэр эрүүл буудтай хамтраад за 10 кг буудыг хайртай дотны Монголд байгаа аав ээжтэй тий эсвэл хайртай дотны ах эгчүүд юм уу хайртай дотны хүмүүстэд явуулах юм боломжтой юг тэмцээнийг зарсан тийм тэмцээнийг зарсан. Энэ тэмцээний маань хувьд гэх юм бол та бүхэн маань MJL радио Солонгос гэсэн групп дээр ямар ч хамаагүй пост оруулж байна. За одоо хүний тэнд нэг өөр групп дээр өстэй нэр 1000 лайк аваад байгаа постыг манай групп руу шеэрлээ. Гэхдээ дээдлэн хаштаг дээр нь эрүүл бууз гэсэн хаштагтай заавал оруулах хэрэгтэй байна шүү. Тэгээд оруулах юм бол бид нар харж байгаа тийм хамгийн их одоо 2 сарын 5-ны өдөр шалгаруулах байгаа яг оройн Солонгос монголчууд радио нэвтрүүлгээрээ шалгаруулад тэгээд хайртай дотны хүмүүстэй тийм аав ээжтэй гинт 10 кг буузыг хүүн өстэй нэр тийм чадлаараа тэмцээ ялаад та хэдтэй явууллаач гэдэг юм уу те. Тийм өчтөр бас зүгээр хүмүүс мэдээж хүн баярлуулъя гэж бодож байгаа. Гэтэ орж байгаа постууд нь гэсэн эсрэгээр надад жишээ нь өчтөр нэг орсон сурагч байх та. Одоо Исаач ах нар Монгол ах нар дагуулад Исаа гарах гэсэн сурагч явахтай байсан. Тиймэрхүү постууд ерөөхдөө бас их таалагдсан эрэг тий. Талхан байсан. За тэгээ та хэд манай пост хийгээрэй. Тэгээ нэвтрүүлэг маань өндөрлөх цаг маань хэдийн хитэрсэн байна. Гэтэ бид хоёр сүүлийн үед бол яг цагтаа сайхан тааруулдаг болсон. Тэгэхгүй бол найруулагчаас за та хоёр яах гэдэг үүдэн төлөөж идэг гэдэг хотлоо одоо тийм айдас үзүүл байхгүй шүү. За ингээд бид хоёртай хамт байсан сэтгэл үлдээсэн. За тэгээ түрүүний залгсан хүндээ бас маш их баярлалаа. Уцаа дахиад шалгах хэрэгтэй багш байна те. Дуун сайн сонсохдохгүй байсан. Тэгээд удахгүй зүгээр болгочихноо. За тэгээ бид хоёртай хамт байсан бүх сонсогчдаа маш их баярлалаа. Тэгээд нэвтрүүлгийн шууд төвөр төлөгч чинь ботуулан хөтлөгч Чанцалд улам найруулагчаар ганцлагнаар ажиллалаа. Маргааш өглөөний монголчууд солонгос нэвтрүүлгээр эерэг уулзлаа. Тэр баяртай. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За тэр баяртай. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч MN Post Cargo. Монголд байгаа гэрээхэндээ баг цаг юм явуулах гэсэн чинь хэл хаалттай хэцүү юм аа. Үгүй ээ. Чи одоо л сонсоогүй юу? MN Post Cargo 7 өнөө бүрийн лав гарагт Солонгосоос Улаанбаатар чиглэлд ачаа явуулж байгаа шүү. Үгүй тийм үү? Тэднийг дулаалгатай тээвэр хийдэг гинэ. Зун нь хасах, өвөл бол нэмэх температурын хөрвүүртэй. Тийм болохоор гоо сайхны бүтээгдэхүүн явуулсан ч хөлтний санаа зовлтгоо. Монголдоо бас хөргөлттэй гэрээсээ л ачаагаа авдаг гин. Ямар амар юм бэ? Нөгөө гэрээхэндээ явуулна гэдээсэн ачаагаа MN Post Cargo-оор явуулчих юм уу? Хаягийг нөгөөч. Солонгост хаяг нь Монгол 5-ны B1 давхарт байдаг гин. Утас нь TIG 10 75 69 82 99, TIG 10 27 73 82 99. Улаанбаатарт бол төмөр замын Варата чуулган ардалт 2 давхар Саар ловс байт юм бэлээ. Утасны дугаар нь 77 13 23 23. Өнөөрэй MN Post Cargo гэсэн Facebook хаягаар нь бас холбогдох боломжтой. Ашгүйдээ баярлалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Макс Махны дэлгүүр. Нутгаа санаж шүү. Энэ вирусээс болоод юм үцэх юм аа. Эхэндээ тэгдэм төө. Иймэрхүү хэцүү үед яаж сэтгэлээ сэргээж дархлаагаа дэмждгийг мэдгүй. Яаж? За байж. Зам сайхан шүлөө. Яасан сайхан юм бэ? Та ийм сайхан ба хаанаас авсан юм? Монголдо очсон юм шиг л мэдрэгдэж шít. Макс Махны дэлгүүрээс авдаг болоод нэлээд удаж байгаа шít бид нар. Өнөөдөр захиалбал маргааштай шууд үргээд ирчдэг амар. Өө тийм үү? Дан ганц махч биш. Бууз, банш, гурил, талах, боорцог гэд бусад дайвар бүтээгдэхүүнүүд ч байдаг. Төрөлдсөн дэлгүүр байгаа юм да. Яасан айтах юм бэ? Бүр цадчлаа. Сэтгэлжээ сэргэж байгаа сте. Харилцаа утасны дугаар TIG 10 2578 98 99, TIG 10 29 22 22 95. Та яг одоо захиал.